Takeoff хамтлагийн зүрхний аялан тоглолт 2016 оны 5 дугаар сарын 22-нд Баянхонгор аймгийн B Night Club, 5 дугаар сарын 23-нд Өвөрхангай аймгийн Арбайхэр хотын Leader Night Club тус тус 20 цагаас тоглогдох гэж байна. Хит дуу, мартаг дэшгүй хайрын дурсамжуудаар хамтдаа тоглогдцгоо. Дэлгэрэнгүй мэдээллийг 88-9-2577, 99-61-55-68. Зүрх бүхэн хайраар дүүрэн байна. Take off зүрхний аялан тоглолт.